хөөрдөм хөөрхөн мөр тижээх гэхээр ээж чин тэвчэж чадахгүй. Эсвэл хөөрхөн гөлөг авч үнэнч андаа болгоё гэхээр хамт амтарч байгаа хүмүүс чин зөвшөөрөхгүй байна уу? Муур ба нохой, олон жилийн турш найзууд, гэр бүлүүд хоорондоо энэ сэдвээр маргаж ирсэн. Тэгвэл яг яагаад хүмүүс энэ хоёр амтныг хайрладаг бас хайрладгүй талаар бид хүмүүсээс асуусан юм. Муур мухай. За муур муурын дуртай хүмүүс очлаарай. Бодтоо. Муур хүн барьж исэн гэж юу юм сонсож байсан хөдөөд сонсож байгаагүй. Нохоо харин дандаа үнөө дайрдаг. Найрлагчаа дахиад нэг ихэлч. Саних бол халаалтай да. Тэгээ нохонд бариулсан хүмүүсд маш их байдаг. Муур дөрөлсөн хүмүүс бол нэг ширхэж байдаг. Би бол муурыг сонго. Яг гэхдээ нэг амин майддаг шүү дээ. Майд. Хомсын авах хэрэгтэй байх хэрэгтэй. Муур. Муур. Нохоо. Тэгмэт юу нүнээс шудаг зам чанар нь болсон учраас нохоогоо сонгосон дээр шүү дээ. Муур шиг юм байлаа залтай болгочихвол тээ. Нохоо. Тэр дөрөвөөс хаач явсан муур. Муурын дуртай хүмүүс болчихлаарэ. Манай найз нар амар, манай нэг найз муурын дайм дуртай. Тэгээ бусны юрээс зургуу. Яагаад гэвэл ингэдэг би яг меморыг илтгэж гэж оролцсон л тоо. Тэгсэн чинь харин намаа бүр амар майжаад. Яагаад чи нөхөн дурт? Хоц зоо тэгэл үгүй жоохонос бол ойлгох хүссэн ч юм. Эмор тийжээ гэхээр бас нөгөө нэг л асуудал байна. Би муурын амар хайртай бүр тэгсэн юм нөгөө тэр үсдэг юмд нь би бүр дургу байж чаддгүй дургу. Тийм л би нөхөө. Гэрийн гартаа тэгэлээ. Гэрийн гайлын гэрийн гартаа ч нөхөө хуцаар ажиллаж байдаг тэгэл. Яг хосолоо хосцолох нь хаана байна вэ? Яа мөн яа дмөр хөл байна. Зайчин тийм юм зөв амтч тийм нэг үгүй юм ингээ тэ. Гүштэй тийм муур зүгээр ингээ цаанаас нэг төрөлхөөсөө ингээ айгүй тийм хэмсэг амтан болохоор яг дэгдэх байхгүй. Муур тэрийг буруу ойлгоод байна юм шиг. Харин нохоо хоёр эсэргээр тийм аим гоё амтан болж байна шээ. Хоч амин хөрх амтч тийм үгүй шээ. Би л яарчсан багтааны хоёр удаа нохоо дацлжсэн. Тэгвэл сайшаал нэг нохоод нэг дуртай бол биш үсэн. Одоо нохоо заваа тижээхэд хэцүү тиймстэй. Аа муурыг яагаад илүү дүүздэг вэ гэвэл муушад айгу цэвэрчтэй. Энд тийч гэдэг ахгүй яг өөрөө хэнтэр жолондол шээж бадаг. Нохоо бол яг муурыг бол хамаагүй яг хүний нэг үнэн ч нөхөр гэж ярьдэн штэ. Яагаад тэгж ярьдэн бас ингээд одоо би жоохон бодны заяа. Зүг мэн. Бодто. Муур хүн барьж исэн гэж юу ер нь сонсож байсан хэдий ч сонсож байгаагүй. Нохоо харин дандаа үнөө дайрдаг. Тэр жоохон хүмүүжилгүй нохоо юм даа. Муурыг утх юм бол нохоог ингээд аваа цуг салхилаад гараад гүүж болж гээд тэгээд ингээд цогтой тоглож болж гээд муур бол тэгэхгүй шүү дээ. Гэртээ л үүж юм. Нохоо ч хамгийн үнэж хамгийн хөөрх. Хүний хамгийн сайн найз бол нохоо шүү дээ. Муур илүү нэг тийм нэг жоохон тийм ямптай гэх юм уу. Илүү их тийм анхаарал халамж ингээд шаарддаг. Нохоо бол ингээд өстө нэр чи бари зүр наана хөвтчих юм бол зүр хилэн үжил тал хөвтчихдэг. Тэгээ муур хөтэйч гэдэг хүнүүд арихгүй ч бодлоо. Нохоо ч муу хүн үү? Гэхдээ тэр муу хүн биш ээрөөсөө. Нохоо яг хүмүүс рүү одоо ингээд зүр а тэр тэжээж байгаа эцнийх нь юунаас шатгаалж байгаа хэвээр та. Тэгээ нохоо яг хүн хүмүүсдээ шатгаалж байгаа. Яаж хүмүүжүүлж байгаа шалтгаалж байгаа. Бариул сургасан бол хүмүүдээ наа гүн гэрс угаагүй байхгүй шүү дээ. Тэр нохоо аваад ер нь багаас нь ингээд хүмүүжүүлэл гэж бодож байгаа. Тэр нохоо арчлах ч гэсэн аюу хэцүү юм. Тэр нохоо адуусны яг бүр зам гараад эцнийн тэр нохоо ирэх байсан гэсэн юм гэдэг. Угаас нь нэг төгөлхийн нэг аршин бааш тээ. Тэр нь гараад хэлэх юм. Заа хүн бас байж яах вэ? Ээж төрөх гээд манай дүү гарах гээд тэгээд хүүхэд нохоо хамт байж болохгүй гэдэг манай хүүхэд. Манай миний нохоо гэж. Тэгээд аюу хөвөлжсэн. Тэрнээс очсон нохоо гэж яггүй. Босоо морт юм гэдэг юм. Хөөх мэт өгөхгүй юм. Үслэг өмслөг нь л айгүй. Чон үсэн л үсч. Тэгээд нэг шал нэг эсрэг тесрэг хоёр өөр амтан. Гэхдээ нохоо болохоор яг тийм илүү нэг тийм хайр хүрхсэн тий. Нэг удаа нэг айлын тоноос хэрсэн чинь муур над дээр өвтчихил удаа бүр тэр үед бүр зүрхрөө бүр тэт сум зогшглоос. Тэгээл тэрнээс хойш бүр хүрхээс айдаг. Муур нөгөө энергитэй газар, энергитэй хүнд очиж ингэж наалдах ч юм уу ингэж биеэ хөргөж мөрөгдөг гинэ тэгсэн чинь хамгийн амар нь бүх муур над дээр ирж хавцсан. Би яг ингээд донд нь ингээд хөшөө шиг суудсан гэсэн чинь. Чиний энерги айгүй сайн байна гэд тэнгуут найгуу урамшаад аа за гэд Чико гэдэг Японы кино нохоо утгатай гэдэг Ричард Тигэнд болдог. Чикаго нохоо нөхөд хадаад Японы ямар боддог гэдэг нь Чикагогийн нохоо нөхөд. Эхний Египтийн хаа хаттууд нохоо тэж идэв муур тэж идэв гэсэн чинь. Тэгэл чи бодлоо. Муур угаасаа л тийм их юмс гэмт. Хаа дээд юм тахгүй юм гэж. Айл нэг нь тэжээ гэвэл хэлсэн шүү. Аа айл нэг нь гэвэл үү. Нохоо гэсэн.
лайк гэж уулт чинь шууд subscribe. Чи хоох аа чигш. Тай дээр зүйл таалагдсан бол лайк. Хостой гэж үзег үлдээ. Бараг. За. Бараг ингэж хилж байгаа хэрэгт баригдооч. Бараг гэж бараг гэдэг чинь нэг байгаа. Одоо байгаагүй юм уу? Нэг л байсан. Нэг л байсан. Нэг л байсан. Аа, соо. За бич. Тэр бирг саяныхын битээ оруулаарай.